энэ шатаж үхлээ. Энэ сайхны гүлэг хайччваа. Ноо харин ч даарж байна. Дуухлаа мазрал. Ямар гой хүүтэй юм бэ? Кул агац те. Кул гэж юу гэсэн бро? Сэрүүхэн гэсэн үг штэ бро. Хар халуунд яаж юм сэрүүхэн байх юм бро? Лааж штэ бро. Лааж гаа штэ бро. Кулер хүү. Э? Сэрүүц хүү. Тэгэл та бро.